За, шуудангийн ирсэн, шахат татаа гаргаад ирсэн, мордсон. За, эндээс хавирцсан юм байна. За, энэ дээр Uuganbayar бас бол хавираа ирэх бол юм боломжтой байсан юм байна. Хий одоо огшоож өргөж явахаар ганцхан зайлаад хавирцсан бол эндээс бол бас унаа байж магадгүй байсан юм байна. Хавсраа дутуудлаа. За, мөшгөчих үедээ эндээс хавирлаа гүйцээлээ. За, сайхан хавирлаа да, мөшгөнгүүд нь буцаагаад нөгөө талдаа зайлаад хавирчиж байна. Лувсан. За, элэг үсний барьцнаас бараг барьцгүй шухын зүүн талдаа тосгуулаад хавирцсан юм байна. Улсын нэчин Амарзаяа. За, даваа очир арслан, бүрүүд ураг арслан. Зүүн баруун гараараа зугтаад баруун талдаа мордоод дагуулаа өмөрлөө гүйцээлээ. За, тэгнэ. Энэ давуулсангаас ялчгүй мордоо ирэх бол үнэхээр бүрэн боломжтой байсан юм аа. Одоо бид тэр хэлж дуусаагүй байхад ганцхан мордоо л мэхээн даалгаж байна. Хөвсгөл аймгийн их уул замын Харьяат Хөвсгөлийн хүчтэн дэвжээ. За, хөрүүд Дулааны дөрөвдүгээр цахилгаан станц компани, Imperial Gold Mining Company. За, Бяртай зогсоол зайтай тавхалдлаа гүйцээлээ. Харин санаа дарамгүй эхний хэлбэр боловсрууллаа да. Ховд аймгийн Тэрбис замын Харьяат Ховд бүхийн дэвжээ. Алдрын спортын хороо Бүрдэн говь компани бөх аймгийн арслан Бэлдэржамцын 50, аймгийн арслан Батцөхээр хоёр давлаа. За, Монгол улсын харцаг Түдэн ирээдүйн шавь Увс нуур бүхийн галд бэлтгэлээ базааж байна. За, одоо бүр Жаргал хоёр чинь бол зүүн талдаа дахимдаг байсан, сая бүр баруун талдаа дахимдаад унагаж байна. За, хоёр талдаа дахимдах мэхийг бол гаршиж байгаа юм байна да. 36 насандаа улсын харцаг болж байна. За, 2011 оны сар шинийн баяр суурилсан барилдаан зүүн хувь мөрөөгөөр Учраа өхөн өвдөглүүлж байсан бол өнөөдөр зүүн мордоогоор одоо олон одоо улсын харцаг цацавшир хангай нарыг давж байна. За, мөн бас баруун талдаа дахимдаад даваа явчихсан юм байна да. Зүүн мордоод үнэхээр даацтай орж байна. 31 насандаа төрийн хоёр наадам түрүүлэх үү гэдэг бол хэдхэн мөчийн дараагаар шийднэ. Хоёр. За, өхөлдөө суулгачихлаа. За, ёстой нэг санаан дарамгүй харилцаан боллоо доо. Батсуурь бол өхийлдөө суулгачихж байна. Үнэхээр ямар ч үед ямар ч барилдааны мэдрэмж ирдэг гэдэг юм аа гэдгийг бол манай мэхийн хоргойднууд бол мэднэ дээ. За, хэдхэн мөчийн дараа гэж бас гайхалтай мэдэрлээ дээ. Үнэхээр мэдэрлээ. За, ер нь энэ жил нэг 6-аас 7 начин төрөх болов, тийм ээ. За, баруун талаа давхраачлаа. Давхраачлаа. За, ёстой нэг тэрэн тогтхийг шийдсэн гэдэг энд дээ. Даншгийн наадмын бол дөрвийн даваанд таарч хүрэлдээ давж ирсэн. Өнөөдөр даагаахад дахиад давж байна да цэрэн тогтох. За, ер нь хэн алдаа гаргасан унах магадлал. За, солгой авираа. Бид хоёр бол ярьж байсан шүү дээ. Барьцгүй хавсарчих вий гэж бүр саяхан ярьж байсан. За, үнэхээр мэдэрч ярьжээ. Энэ барьцаал энэ мэх бол үнэхээр үеийнхэн үнэхээр даацтай ордог юм. Содон дорж ирсэн бол гоомоо юмд унлаа та. Энэ бол одоо үе мөчний л урттайгийн л давуу тал шүү дээ.